Сэрэглэн хөгжөлтэй Мөнх Мөнх тунх Хайр татам даруухан Тунх Мөнх тунх Марцан бас игдүүтэй Басар Мөнх тунх Ухаалыг бас овчий Засхан Мөнх тунх Бид адад явдлийн юртэн цөөр Ичидийн омор Хамта айлан хамта баяжна Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна Хамтаа тоглох өргөн бүрдүүрж байна Атгаалчан хармахсын амнаас Хэрхэн яж мүрдрэн гарч адхийг Бана хөргөн сүүлбэр хүчдээ Бүгдүүд хайж одно Бид адал явдлийн ертөн цор Ичидийн омор Хамтаа айлан хамтаа баяжна Эсрэг дүүрүүд байна, эрэг дүүрүүд байна Арваха, өнөөдөр ямар үлгэрээр аялах вэ? Тэр нь та нарт гинтийн бэлэг байвал гоё биш үү? Тий, тий, ороод үзэл гоё штэ мөнхөө. Зоо, зоо, тиги, тиги. Юу гэнэ? Харагдахгүй юм? Харин тий? Монгол ардын үлгэр эрх имэрхэн гэнэ үү? Хүй, засхан, чи чинь ярьдаг юм уу? Харин тийм байна. Үлгэрийн ертөнцид амтд хүртэл ярьдаг юм байна. Нэр сони ба. Хүй, асарчаас ярьж штэ. Харин тийм бай. Ямар сони юм бэ? 1 2 3 1 2 3. Зөндөө л юм ярьж болж штэ. 1 2 3. Бөх басра. Чи ямар л робот хөцтэй болцсон юм бэ? Оо! Йоо, ямар ямар кул юм бэ? Оо, энэ арай нэг ой. Уи ку. И у и у. Аа, бар гроп тим шүү. Бар гроп тим шүү. Гөх засхан. Чи чсэн гой хөвттэй олцсон байна. Би энэ дэлхийдээх юм байна. Яй, бид нар ч өстө баллах нэ. Ийм гой хөвт зүмсэн юм чинь ямар супер хүчтэй олсон болоо. Харин тийм ээ. Мэд мэр бай. За, тэрийг дараа мэдэж болох вий л гүдэ. Үлгэрийн ертөнд их сони юм аа. Энэ юу вэ? Нэг хоолой сонсогдоод ах юм. Харин тийм байна. Аа, үлгэр уншиж байгаа юм байна. Бүгдээрээ сонсъё. Эртний үрд цагт энэ дэлхийд дол онор гараад ган гачиг болоод газрын хөр сулайдж ус мөрөн ширгээд уран мул мод хатаад амтэн хүн халууцаад адуу мул харангатаад байх суухийн аргагүй болж гинэ. Тэгтэл тэр нутагт эрхи мэрэгэн гэдэг харснаан харвдаг, харвснаан ондог хавтай мэрэгэн харваж байж гинэ. Октургууд гарсан олон нарыг чи онж харваад устгаад өгөөч ээ гэж олон амтэн түүнд очиж гуйж гинэ. Хөөх, долоо нар гэсэн үү? Харин тийм юм гинэ. Пөх, ийм их нар байж болдго юм уу? Йоо, энэ ястаа мохоо үлгэр байна. Ингэж яхаар намайг бүтэн болгочих нь доо. Үлгэр үлгэр гэхэд арай хэтэрнэ. 3 байж болно, 4 байж болно, бүр 7-гийн 7 нар ахтай ахтай. За, басар минь, тэсдэг юм штэ. Хэдүүлээ, тэр хүмүүс рүү очиж үзье. Долоо нарыг би долоон сумаар нэг нэг харваад оноож устгах чадахгүй бол эрхи хуруугаа хөтлөөд эрх үнээ байгаад хар усуухгүй хаг дүвс идэхгүй харанхуй нөхөнд амьдрина. Ямар сүртэй ярддаг ах вэ? Хэдий их нар байвч нэг нар бидэнд хэрэгтэй биш гэж юу? Хитэрхийг бардамнал байвч зориг зоригоо ялгах ёстой биш үү? Засхуу, эрхи мэрэгэн дахин авчлаа. Баатар гэхээр л хит бардам шүү. Хилцүүгч сонсохгүй. Яа на одоо
эрхийн мэрэгэн тэгээд бүх нарыг харуучхал хав гарахгүй бол нь штий. Юу ч харж чадахгүй. Яана одоо тэгээд харах юмгүйгээс гадна их дэлхийд амьдрал үгүй болох нь штий. Бүгдэр очиж зогсоё. Эрхимэргаха та бүх нарыг харуулгүй нэг нарыг үлдээгээч тий. Жаах юм байж битгий миний урд дур ороод бай. Яах вэ? Эрхимэргэн баатар битгий сонсохгүй байна штэ. Яна бүх нарыг харуулад өөрчих үү тий. Эрхитэй эрчтэй баатар минь тогтч хайрл. Яна. Юу болоод? Үгүй гэдэл одоо яах вэ? Яна, харлаа? Оо, энэ яг харвчлаа. Наа та харвлаа шүү. Наа та харвлаа. Хуй. Тама, бүх нарыг харуул дуусчих вий дээ. Оо, яна юу вэ? Асра, чиний робот утас яагаад байгаа юм бэ? Харин мэдгүй. Юу болоод байна? Миний сумны урд дур ор зүрхэлдэг хэн бичи? Эрхийн мэрхэн баатар минь та тогтч хайрл. Хэлсэндээ хүрдэг, хийснээ бүтээдэг хүн гэдгийг тань би мэдэж байна. Бидний үгийг биш юмаа гэхэд буурлуудын үгийг та сонсооч тээ. Эрхийн мэрхэн минь та бидэнд амьдрал хайрлсан билээ. Бидний ихэ хүсэлтээр 6 нарыг харвсанд гялаалаа. Гэхдээ амьдралаар тэтгэгч нэг нарыг тэнгэрт үлдээх нь байгаль ёсны зам юм болохоор нэг нарыг үлдээх нь хорвоо ертөнцид хосгүй чухал билээ. Тийм учраас нэг нарыг та үлдээж хайрлана уу? Ай за буурал таны үгийг сонслоо. Энэ бяцхан дөрвөн маань байгаагүй бол эр хүний амлалтанд амбардаад хорвоо дэлхийг харанхуу болгох тусгүй зүйл хийх байжээ. Баярлалаа та нартаа. Зүгээр дээ. Би зүгээрээ. Ингэхэд эгэха яагаад хүмүүс эрхийдээ мэргэн гэж ярьтив бэ? Аа, миний дөө. Энийг номын сур гэдэг юм. Сурыг татахтаа эрхий хуруугаараа чивчлэн татдаг болохоор эрхийдэн эрчтэй сэтс мэргэн харваач гэж хэлдэг юм байхгүй юу? Аа, тэгээд эрхийдээ мэргэн гэдэг юм байш үүдээ. Аа, атал айлглаа. За, бид ингээд явах боллоо. Баярлалаа, эгэ аха. Танд баярлалаа. Баяртай минь дүүнаар. Хуй басраа яви. Намайг супер басар гэж дууд. За, басраа. Тоглоод байлгүй одоо харья. За та нар минь адал явдлаар дүүрэн явсан уу? Йоо! Арваха брэмэр гоёсон тхүү! Эрхийн мэрэгэн ах яс гэж харахгүй аль ингээл номоомаа уф гэл тэгсэн ч байж тээ. Пүф гэл энэ тэндээс тэгэл нөгөө хүлэн доошлсон чи сум тавьсан чи пүн гэж мэгэл. Тэгэл урд дур нь ороод явчихсан чи басраа чи ингээд басраа чи юм хүчтэй гэдгээ мэддэггүй байсан юм уу? Нэрэнд ярихгүй штэ. Ичдийн амор хамта айхын хамта баяусна. Исэд дүрбэн, ирэг дүрбэн. Хамта тогшо хор хор хүхтүн. Thank you.
Ингээд хараацай хоёр салаа сүлтэй болжээ. Гэртүү? Гэртүү.